Сайн залуусаа шимжлэхтэй тавтай морил. Бидний удаагийн бичлэгээрээ Жужуцу Кайсен аниме тухай сонирхолтой баримтуудыг бүрэхээр бэлдсэн байна. Тэгэ аниме сонирхч залуус та бүхэндээ дуулахад нэг гоё мэдээ байна. Unication Японы хэлний сургалтын төвн аниме үзэх дуртай хүүхд залуустай зориулаад Japan Animation Act-д эсэлт авч эхэлж байгаа юм лээ. За та бүхэн тусаа ингэж хэлснээр Японы хэлийг аниме үзэнгээ үйтингийн охид залуустайгаа хамт цагийн зугаатай хөгжлөөр өнгөрүүлэнгээ үрд үнтэйгээр Японы хэлийг сурах арга байгаа юм. За тэгээд энэхүү ангийн бүртгэл нь болохоор 10 сарын 30-наас 11 сарын 13-ны хүртэл бүртгэл явагдаж байгаа. Төлбөрийн хувьд ердөө 200 сая төгрөг гэж байгаа. За та бүхэн төлбөрийн хувьд 11 сарын 6-наас өмнө төлбөрөө төлөөд 15% хөнгөлүүлэх боломжтой байна. За хэрвээ та бүхэн төлбөрөө 3 сараар нь төлөх юм бол нийт үнийн дүнгээс 15% хөнгөлүүлэх боломжтой тулахад таатай байна. За тэгээд аниме үзэнгээ Японыл сурцгаа. Сонирхолтой биш гэж үү? Та бүхэн бичлэгээ дуустал нь үзэж бидэнтэй хат уураа. Тэгэхээр Жужуцу Кайсен анимын гол дүр болох Итадори Южигийн нэрийг Итадори хэмээн эми ургамал болон өөрийнхөө багийн найзаа санаа авн зохиожээ. Жужуцу Кайсен анимын зохиолч Акутами Гэгэн баг багтаа Шонен Джамп сэтгүүлдээр нийтлэгцэн Блич манганаас урам зориг аван мангака болох мөрөөдлөө эхлүүлжээ. Тинхүү тэрээр 22 насндаа альбиосоор мангака болж хэд хэдэн манганууд зурм бүтээжээ. Гэвч түүний бүтээсэн манганууд нь олон анхаарлыг татаж чадахгүй байв. Улмаар зохиолч Акутами Гэгэ яавал олон танигдсан алдартай бүтээл бүтээж болох вэ хэмээн маш ихээр бодсонч ямар ч зөв гарт шийдлийг олж чадахгүй зөвхөнгөө баржээ. Гэсэн ч тэрээр өөртөө сүүлийн удаа шүд цуг. За ерөөсөө л энэ удаа сүүлийн оролтохоо хий. Хэрвээ бүтлгүүдэх юм бол мангака болохоч болохыг хэмээн ууртайхан шийдвэрийг гаргажээ. Тинхүү түүний хувьд энэ удаа хэрхэвч алдаж болохгүй цаг үе байсан учраас нэлээд нухацтайгаар өөрийн баг байхтай үзэж үлдсэн Dark Fantasy төрлийн бүтээлүүдээ санаа аван бараан үйл явдалд аимшигэн манга бүтээхээр болжээ. Тухайн үед зохиолч Гэгэн хамгийн анх Рикагийн дүрийг бодож олсон бөгөөд гол үйл явдлыг маш олон төрлийн сүнслэг газруудтай холбож маш бараан үйл явдалтайгаар манга бүтээлээ эхлүүлжээ. Гэтэл түүний хүлсэлсэн туслах найруулагч түүнд хандан манга бүтээлийг өсвөр насныханд үзэх үед тэдний насан тааруулан бүтээвэл зохино хэмээгээд анимын үйл явдлыг сурвал хэмээх орчинтой нэгт холбож өгчээ. Мөн манганы нэрийг Токио хотын хар шидийн ахлах сургууль гэсэн урт нэрийг өгсөн байжээ. Эцэстээ найруулагчийн хүсэлтээр дээрх урт нэрийг өөрчлөв. Жужуцу Кайсен буюу хар шидийн дайн хэмээн богинсхон өөрчлөснөөр эцэстээ та бидний хайртай бүтээл мэндэлжээ. Гэсэн ч бүгдийнх нь сэтгэл илүү их дассан учраас ганцхан энэхүү бичлэгтээ тус анимег Жужуцу Кайсен гэдгээр нь дуртай. Өмнө нь хэлсэнчлэн Жужуцу Кайсен бүтээлийн анхны зохиол нь нэлийн аимшигын бараан үйл явдалтайгаар зохиогдсон. Гэтэл тэд анхны манга дугаараа бүтээгээ тартал Шонен Джамп сэтгүүлдээр нийтлэхэд дэндүү тохиромжгүй хит аимшигын байжээ. Тиймээс зохиолч Акутами Гэгэ баг байхдаа өөрийнхөө үзэж өссөн олон сайхан бүтээлүүдээ санаа аван Жужуцу Кайсен анимын зохиол болон зураглал ихээхэн гэгээлэг өөрчлөлтүүдийг хийжээ. Тухайлбал анимын гол дүр Итадори Южигийн итгэ төсний үнгийг Блич анимын гол дүр Куросаки Ичигогийн усны өнөөс санаа авч мөн түүний дотор орших Ryomen Sukunagi-ийн төрхийг Narutoгийн дотор орших Kurama 9 сүлт үнэнээс санаа аван зохиожээ. Ингэхдээ тэрээр хэдий Ryomen Sukunagi-ийн шийдэл Кумараагаас санаа аван зохиогдсон ч түүнээс төсөөр төрхтэй байх ёстой хэмээн бодож байж зурсан. Түүнчлэн бүтээл дээрх дөрүүдийн хүзүү хоолойг халхалсан хувцснуудыг хүртэл Нарутогийн өмсгөлүүдэд санаа аван зохиожээ. Мөн та бидний харж буй гол дүрийн улаан юутэнтэй цанцыг залуу хүмүүст гарцаагүй таалагдах ёстой өнгө хэмээн бодон зуржээ. Зохиолч маань Итадоригийн бүхий л спортод сайн байдаг авиас чадварыг өөрийн ахаасаа санаа аван зохиожээ. Учир нь зохиолчийн ах ч гэсэн гол дүрийн адилаар янз бүрийн спортуудад авиастай нэгэн гин. Хэрвээ Итадори Сүкунагийн хуруу гидэж мөн харагдаагүй байсан бол анхнаасаа гал сөнөгч болох байв. Гэснээс Сүкунагийн хуруу хорчиж хатсан байдаг учраас тос хангалсан барааны саун шиг амттай гин. Итадоригийн хамгийн дуртай сонирхож явдаг бүсгүй жүжигчин Дженнифер Лауренс гин. Тэр дундаа Итадори Silver Lining Playbook кинонд эрх Дженнифер Лауренсийн бүтээсэн Тифанигийн дүрийг харснаас хойш түүний шүтэн бишрэгч болсон гин. Итадоригийн дуртай кинонууд нь Дион, Бисент, Аратан, Эзэн хааны арим. Итадоригийн өвөө Итадори Васукеийн биеийн байдал ийм байсан шалтгаан нь хараалт шидтэй ямар ч хамаагүй бөгөөд уушгины хор тавдар байв. Жужуцу Кайсен манганы 2 дахь цуврал нь хараалыг устгах ёстой хэмээх нэмэлт гарчигтай байв. Гэтэл энэхүү гарчиг нь үйл явдалтайгаа авцалдахгүй байна гэх шалтгаанаар болж байв.
зохиолч Жүжүүцүү Кайсений анхны хөтөлбөр болох Токио хотын хар шидийн ахлах сургууль мангага бүтээсэн дарууда аниме төрхийг та бидний харж буй иймэрхүү өхөрдөм өнгө төрхтөөр зурх гэж байжээ. Гэсэн ч найруулагч Дэндүү жаахан хүүхдэд зориулсан төрхтэй бүтээлийг өсвөр насных нь тоож үзэхгүй гих шалтгаанаар болж байв. Сүүдрийн техник ашиглан тулалцдаг Хүшигүро Мигумин Итадорито энэ тэнцвүүц бараг л гол дур байж болох үед сайн дүр юм. Хүшигүрогийн нэр нь анхнаасаа сүүдэртэй нэгт холбогдсон учраас нэрэндэх ханзан сүүдэрх их утгыг илэрхийлдэг. Харин Кугисаки Нобарагийн хувь зохиолч түүнийг олон алдартай эмэгтэй аниме дүрүүдээс төсөөр байлгахын тулд сул талхуугаар дүрслэхийг хичээжээ. Мөн Кугисаки Нобарагийн нэрийг өргөс шиг ширүүн сонсогдуулахын тулд хадаас өргөс сарнаа гэх утгатай ханзаар илэрхийлжээ. Харин тэрээр хөдөө амьдрахаас татгалзаж хот руу нүүн шилжиж байгаа үзэгдлийг Гөв Хироми Гөв бүтээлийн үйл явдлаас санаа авчээ. Нобарагийн дуртай брэндүүдийг дурдвал Баленсиага, Онизука Тайгер гэснээс Жүжүцу Кайсен анимен дээр оюутнууд цалин халамж авдаг учраас анимен дээрх дүрүүд юмл болвол шопинг хийж цагаа өнгөрүүлдэг. Нобарагийн сонирхдаг төрлийн залуу нь Ода Нобунага. Тэрээр 1560 он буюу Японы эртний Сэнгоку цаг үеийн төлөөлөл юм. Ерхидөө Jump сэтгүүлийн өсөр насныхан зориулсан манганууд анзаараад байхад тэс үнлэн эротик маягийн эмэгтэй дүрүүд халтхан гараад өнгөрдөг. Гэтэл зохиолч Гэгэгийн хувьд тэр төрлийн гоо зөгслөнтэй дүрүүдийг зурхтаа түүлийн муухан нэгэн гин. Мөн ядахна, тиймэрхүү эротик зүйл зурлаа гэж бодоход хожим тэрийг нь гэр бүлийнхэн болон эцэг их нь олоод харчихгүй хэмээн түүлийн ихэр санаа зовдөг байна. Тиймээс Жүжүцу Кайсен анимен дээр гуйхаагаа ил гаргасан янз бүрийн бүсгүүчүүд багтаал байдаггүй. Хамгийн хүчтэй хар шидтэн болох Гожо Саторугийн нэрийг бодтор эртний Шинто шашны багш эрдэмтэн Сугавара Ногийн үр удам Гожоугийн нэрнээс санаа авчээ. Ингэхдээ мөн зохиолч Гэгэ тоонд туйлын дуртай хүү учраас Гожоуг их өгний ихний үсгийг Го буюу тавийн тоон ханзаар сольжээ. Мөн Гожоугийн дизайн төрхийг Нарутогийн багш Какаши болон Тобитаке Томбо гих энхүү дүрүүдээс санаа авн зохиосон байна. Ингэхдээ тэр дундаа Какашигаас илүүтэй Тобитакегийн төрхтөө илүү адилхан харагддаг. Тобитаке Томбо гиснээс зохиолч Гэгэ Нарутогийн зохиогч Масаши Кишимототой уулзсан буу алхахдаа Гожоугийн дизайныг Томбогоос санаа авсан талаар ярьж, гэвч Кишимото юун Томбо билээ? Наруто тэр тийм дүр байдаг билүү хэмээсэн гэдэг. Гожоугийн нүд ер бусын харах чадвартай. Гэвч энхүү чадвар нь түүнийг маш амархан ядраадаг. Тиймээс тэрээр шаардлага гарахгүй бол аль болох ашиглахгүй байхыг хичээдэг. Тэрч байтугай жирийн үед ч гэсэн дими олон зүйл харч нүдэ чилээхгүй тулд тийхүү нүдэ халахлан явдаг гэнэ. Уран бүтээлчдийн хувьд Гожоугийн төрхийг зурх нь маш хялбар байдаг тул түүний зурх туйлын дуртай байдаг. Ялангуяа хар өнгийн болттой бол бүрч дуртай байдаг гэнэ. Гожо өөрийн сэтгэл санааны байдлаасаа хамааран нүдний хаалт болон нарны шилээ солидог. Ингэхдээ эмэгтэйчүүдийг илүү тод харах зорилохоор хар нүдний шил зүүдэг. Гэтэл зохиолч хэлэхдээ нарны шил зүүсэн эрчүүд шалиг харагддаг учраас эмэгтэйчүүд Гожоуд итгэдэггүй гэжээ. Гожо тархины ажиллагаагаа байнгын эрчимтэй байлгахын тулд чихрэн донтсон. Мөн тэрээр оюутан байхдаа архиуж байгаад томоохон алдаа гаргаснаас хойш алкохолд түүлийн дургүй болсон гэнэ. Зохиолч Гэгэ Жүжүцу Кайсен манганы 4-р цувралыг бүтээж эхэлсэн цагаас хойш манганы төгсгөлийн хуудсан дээрх хүчтэйхэн мессежүүдийг уншигчдаа хүргэж эхэлжээ. Тинхүү 9-р цуврал дээр Итадоригийн өгсөн зураглалыг хүртэл зуржээ. Гэтэл энэхүү эсхийг зурсан нь дэндүү эртдсэн явдал байсан тул манганы 10-р цувралыг гаргасны дараахан уран бүтээчд дахин хуралдаж манга зохиолыг уртсгах талаар зөвшөөрсөжээ. Хэрвээ Гэгэ манга цувралыг ийм хурдан дуусгахгүй Жүжүцу Кайсен бүтээл хизээ мөдгүй төгсөх байв. Аз уулж тэд анимег амжилттай үргэлжлүүлэх санааг олсон. Инумаки Тогигийн нэрний ханзан арцгар буржгар гэрсэн утгуудыг илэрхийлдэг. Тинхүү дүрийн анхны дизайн дээр үсийг нь харуул нилээн арцгар байв. Гэтэл энхүү ус нь Итадоригийн үстэй дэндүү адилхан харагдаж байсан тул хожим усны засалтыг нь өөрчлөн буусан загвартай болгожээ. Инумаки дуу аваа гаргадгүй учраас бусадтай нүдэрээ маш сайн ойлголцдог. Тэрээр өсвөр насн дээр дуу аваа гаргах чадваргүй болсон бөгөөд одоогоор тэрээр инхүү хэлвэл шоке шоке зөвшөөрч байгаагийн шинж инхүү хэлвэл хокака ургуцж байгаа гэсэн үг. Харин өөр зүйл хэлвэл зохиолч Гэгэ хүртэл ойлгохгүй гин. Инумакигийн сонирхол нь YouTube үзэх бөгөөд тэр дундаа мокбан үзэх гин. Зэнин Макигийн ашигладаг тулааны урлаг нь хятадын тулааны урлаг кунфугаас үүсэлтэй.
Мөн тэрээр өөр бус тулааны урлагийг зах зугаасан хойлон тулалцдаг. Макигийн хувьд Окозуг анх харахта тимч дуртай байгаагүй. Гэвч хожим Окозугийн хичээл зүтгэлээр Макигийн сэтгэл хувирдаг. Жүжүцүү Кайсен дээр байгаа цөөн хідэн хөгжилтөө дөрүүдийн нэг бол Панда. Тэрээр анхаасаа үзэгчдийг инээлхэх зорилгоор бүтээгдсэн. Зохиолч Пандад нэр өгөөгүй, Панда гэдгээр нь нэрлдэг билээ. Учир нь тус бүтээлтэр ердөө ганцхан Панда дүр байдаг болохоор тэр гин. Панда ажилласаа халагдсан хар шийдтэн учраас цалин авч болно. Гэвч түүний цалинанд Ягагийн дансаар дамжин шилждэг. Панда өөрийн цалингаа ихэвчлэн өөрийгөө гоёх янз бүрийн зүйлд зарцуулдаг. Панда өөрийн эцэн зүйлсээ биеийн хүчээрээ амархан шингээдэг учраас барагтаал баадаггүй. Тэрээр заримдаа жирийн хүмүүсийг хуурхын тулд хүүхэлдэйн өмсгөл эсвэл баг өмссөн мэт дүр эсэгдэг. Пандагийн баг багтаа өмсөж байсан живхийг Яга авч өгдөг байв. Бүтээлийн дунд хэсэгт түүний зүүж байгаа зүүн гарын болт нь Жүжүцүү Кайсен тэг ангитэр авсан шарахыг халахлах зорилготой байв. Энэ нь ч мөн Ягагийн санаа байж. Яга Масамичэн оюутан сурагч байх цагаас эхлэн нүдэншил зүүж эхэлжээ. Ерөнхийдөө Жүжүцүү Кайсен бүтээлтэр нүдэншилтэй дүрүүд маш ихээр харагддаг. Үүний утга учир нь галзуу юм шиг давхи ирдэг сүнс чөтгөрүүдээс бодлоо нуух зорилготой гин. Нэгдүгээр түвшний хар шидтэг Нанами Кентогийн нэрний утга нь түүний ур чадвартай ч холбоотой. Нанами гихнэр нь Нана буюу 7, Ми буюу 3 гэсэн тоонуудыг илэрхийлдэг. Гиснээс түүний төрсөн өдөр нь хүртэл 7 сарын 3-ны өдөр. Зохиолын хувьд Нанами анхандаа ажлын хамт олно бүгдийг нь хөнөөдөг хэрцгийн нэгний дүр байсан хэдийж хожим уран бүтээлчдэд энэ нь дэндүү хар бараан агуулгатай мэт харагцсан учир түүний өмнөх түүхийг дахин засаж өөрчилжээ. Зохиолчийн хэлснээр Нанами хар шидтнээр ажиллаж байх хугацаанд гэрлэх санаа огт байгаагүй гин. Хамгийн харамсалтай нь тэрээр дэндүү эрт тус бүтээлийг дундаас нь орхидог. Манганы 11-р зуурлын хавцсан дээр Нанамигийн барьсан поз нь Хантрикс Хантрийн 11-р хуудастай адилхан харагддаг. Зохиолч Гэгэ 2-р төвшний хар шидтэн Ино Такумагийн дүрийг оюутан цагийн найзаагаа хүсэл дээр бүтээжээ. Зохиолын хувьд Ино Такума нь үргэлж Нанамигийн цагийг хэрхэн өөрийн болгох вэ хэмээн бодож явдаг гин. Учир нь Нанамигийн бугын цаг нь даруй $4,200 үнэтэй гин. 1-р түвшний хар шидтэн Мэймэйн сургууль төгссөн даруйда фрилансераар ажилласаар байгаад нэлээдгүй их мөнгийг хураасан нэгэн. Ижичи Кьютакагийн нэрийг Asian Kung Fu Generation хэмээх нэртэй Японы дөрвөн хүний бүрэлдэхүүнтэй рок хамтлагийн гишүүн Ижичи Кьюшигийн нэрнээс санаа авчээ. Жүжүцүү Кайсен аниме дээр арх хамгийн сайн даадаг дүр нь Ери Шоко бол. Түүний араас Нанами Кенто удаалдаг. Тэгвэл арх ууж чаддгүй уужгаараа ядаргаатай дүрүүд гэвэл 1-р түвшний хар шидтэн Йори Утахиме Зэнин Навбито нар. Эцэтэй огт арх даадгүй дүр нь хамгийн хүчтэй хар шидтэн Гожио Сатору. Зохиолч Гэгэ 2018 онд Жүжүцүү Кайсен аниме хэрхэн төгсөх нь хэдийн тодорхой болсон талаар олон нийтэд зарлаж байжээ. Тийхүү 2020 онд нээлттэй хийсэн Jump Festa хэмээх аниме экспоны үеэр нэгэн сурвалжлагч зохиолчд хандан аниме төгсгөл Итадори Хүшигуро Нобара Гёжунар амьд үлдэхүү хэмээн асуужээ. Гэтэл үүнд нь зохиолч Гэгэ хариулахдаа тэдний нэг нь амь үрдэн аль эсвэл бүгд амь үрдэн гэж хэлжээ. Мөн сурвалжлагч үүндээр нь нэмээд цаашид зохиолд ямар нэгэн өөрчлөлт орох болов уу хэмээн асуухад зохиолч харилцаа хэмээн тодорхойгүй хариулт хэлсэн гэдэг. За бидний бэлсэн бичлэг энэ хүрээд өндөрлөж байна. Дараагийн бичлэгээрээ дахин уулзтлаа. Түр баяртай. Unication Японы хэлний сургалтын төвн аниме үзэх дуртай хүүхд залуустай зориулаад Japan Animation Act-д эсэлт авч эхэлж байгаа юм лээ. За та бүхэн тусаа ингэж хэлснээр Японы хэлийг аниме үзэнгээ үйтингийн охид залуустайгаа хамт цагийн зугаатай хөгжлөөр өнгөрүүлэнгээ үрд үнтэйгээр Японы хэлийг сурах арга байгаа юм байна. За тэгээд энэ хүү ангийн бүртгэл нь болохоор 10 сарын 30-наас 11 сарын 13-ны хүртэл бүртгэл явагдаж байгаа. Төлбөрийн хувьд ердөө 200 сая төгрөг гэж байгаа. За та бүхэн төлбөрийн хувьд 11 сарын 6-наас өмнө төлбөрөө төлөөд 15% хөнгөлөлт боломжтой байна. За хэрвээ та бүхэн төлбөрөө 3 сараар нь төлөх юм бол нийт үнийн дүнгээс 15% хөнгөлөлт боломжтой тулахад таатай байна. За тэгээд аниме үзэнгээ Японы хэл сурцгаа. Сонирхолтой биш гэж үү? За бидний хэлсэн бичлэг энэ хүрээд өндөрлөж байна. Тараагийн бичлэгээрээ дахин уулзтлаа. Түр баяртай.